ярилцсан аа. За өнөөдөр бид бүнтэй хамт нэг намаас 5 хүн орно гэд манай намаас 5 залуу ирсэн байгаа. За тэрнийх нэг нь бол би. За энэ суужгаа Баян Төрөх дүүргийн намын хорооны дараа Лачин Сүрэнгийн залуу байгаа. За босоо сайхан өөрийгөө танилцуулчих. За дараагийнх нь Дорж Токгээд манай хэрэглэх газрын дарга Дорж Токгээд залуу байна. За Малах дүүргийн намын хорооны дараа Ууган Баяр гээд ах хүрэлцсэн. За Өрөнгөн аймгийн намын хорооны дараа Батуулт гээд 5 хүний бүрэлдэхүүнтэй ирсэн. Үнэн ба зөв намын хувьд бол бид шинэ Монгол улсыг бүтээе гэсэн эрхэм зорилготой ажиллаж байна. Гэхдээ бид 11 аймаг 9 дүүрэг 89 суманд салбар үүтгэр ажиллаж байна. Бид эхнээсээ ажиллахдаа нэг зүйлийг зорьсон. Сонгуулийн хөвсгөл яах гэж. Сэтгэлгээний хөвсгөл яах гэж. Сэтгэлгээний хөвсгөл гэдэг нь хамгийн нэг тавьсан юм маань ам гэдэг энэ манан гэдэг имийг ойлгоод яаж. Бацаамдар гишүүний хэлээд байдаг манан мап гэдэг имийг ойлгоод яаж. Манан мап хин юм бэ гэвэл Монгол ардын нам ардсан намын эгэл жирийн гишүүд байхгүй. Иг борж байгаа дээд дарнараас эгэл жирийн гишүүд хөтл. Нэг ёсондоо ардсан нам ардын намын гишүүдийг би ширээгийн мууш төсөлдөг. Сонгуулиудаар өргөлтөө зэрэг гаргадаг ширээгийн муу сонгуулийн дараа хумсаа хэл гаргасан муур болж хөрдөг. Үнэхээр манантай би тэнцгийг бол ардсан нам ардын нам гэж явж байгаа ахын дүүстэй хэн тэнцэх хэрэгтэй. Үнэхээр бид манан гусдгийг яа гэж байгаа бол ардсан нам ардын нам гэж явж байгаа амт нөхдөн бид ухаарлах хэрэгтэй. Хэрвээ энэ ухаарлыг хийх юм бол дээрээ энэ дэмжих гүшүүнгүй учраас дээд талбар унаа гэдгийг бид хэлж байгаа. Хоёрд нь бид сонгуулийн хөвсгөл гэж ярьсан. Саяхан Гонконгт болсон орон нутгийн сонгуулийн 18 хэсэг дээр 15-д нь ардчлыг дэмжиж байгаа эх орондоо шин цаг үеийн асрын гэсэн залуучууд явж байна. Бид энийг ярьж байна. Монгол улсынхаа бүх суманд ардсан нам ардын нам гэсэн улсуудыг устгая. Жишээ нь Өвөрхангай аймгийн Баяндар суманд байгаа ардын нам гэдгийг байхгүй болох, ардсан намыг байхгүй болох гэж бид эхнээс нь зорьсон. Нэг ёсондоо эх орноо засыг бол Сүхбаатарын талбай дээр биш сумынхан төвд байгаа ардсан нам ардын намыг бид устгах ёстой. Нэг ёсондоо бид төрөөн засыг гэвэл төв талбай дээр биш тархиндах бодлоон бичигцлэх ёстой гэж ярьсан. Тэгвэл яг энэ сонгуулийн хөвсгөлийг сая Гонконгийн залуучууд хийж эхлэв. Одоо бид дараас нь хийж болдог юм а гэдэг энэ үнэн санааг бид ярьж байна. Гуравт нь бид хариуцлагын хөвсгөл гэж ярьж байгаа. Хариуцлага агтсан алдсан ах нарыг шоронгийнхан хамны цаана оруулаад өгч. Гэхдээ оруулахдаа бид алтан торонд нь суул гэж. Шоронгийнхын торыг алтаар барьж өгөх юм бол сэтгэлэн санаа тэнд амьдрал гэж болж. Бид өнөөдөр хариуцлагын тухай ярив дөрөвд хариуцлага ярих гэсэн. Дөрөвд бид хөгжлийн хөвсгөл гэж. Улсрамаа яаж хөгжүүлэх вэ гэж. Тэгээ өнөөдөр бид энд өнөөдөр хөгжил яриа сууж байна гэдэг. Эмэлт нэгдхийн тухай яриа сууж байна гэдэг бол их сайхан байна. Би нэг түүхийг ярив. Эрдэнэ нэг улсад нэг залуу их мэрэгэн багштай яриад хэлсэн. Багшаа. Би энэ дэлхийн хүн болгоны төлөө хамгийн сайн үйлийг хиймээр байна гэж хэлсэн. Хүн болгонд тусламаар гэж. Миний шив чи яаж туслах юм бэ гэж асуусан. Багшаа. Энэ дэлхийд ирчгэрийн маш их өргөстэй байна. Хүн болгоны хөлөнд ороос өргөс гаргаад хөлнөөс нь цус гаргаад байна. Тэм учраас шавь нь энэ дэлхийн бүх өргөсийг хуг цохиодог гэж хэлсэн. Багш нь юу гэсэн гэж? Миний шавь ямар мундаг юм бэ? Гэхдээ чи өөрийнхөө хөлийг гэглээд өргөсөнд хатгуулдгуу болгочоо гэж хэлсэн. Шавь гарч гүгээд юу бодсон гэж? Өөрийнхөө хөлийг эхлээд өргөсөнд хатгуулдгын тулд гутал сэтгэсэн. Тэр шиг гутал өмсөөд гүүхийг хараад хүн болгон гутал өмсөөд энэ дэлхийн өргөсийг хуг цог шаардлагагүйгээр гутал гэдэг үзэл санаатай ялсан. Өнөөдөр бид манан бусдгийг гэвэл энд бид үзэл санаа дэвшүүлэх ёстой. Тэгвэл тэр үзэл санаа нь бидний хилээд байгаа шин Монгол улс гэх. Магадгүй шин нам манайх хоёр энийг бүр ижилхэн зорилготой байж болно. Гэхдээ энэ улсын иргэн бүрэн шинжил ухаан сурсан иргэн бүрэн над жаргалтай шинжил ухаан сурсан улс болтой гэж. Бид нэр тэр ардчлал нь хамаагүй. Ардчлал гэдэг үнэн ч байна гэхээр ардсан намд үнэн ч байх нэр биш байхгүй. Ард үнэ бодно гэдэг ардын намд авах нэр биш гэж ойлгодог. Бид ямар улсыг бүтээх вэ? Иргэн бүрэн над жаргалтай шинжил ухаан сурсан улсыг хамтдаа бүтээе.
Нэг иргэдийнхээ над чаргалын төлөө яв. Нэг ёсондоо нэг ар түмнийхээ зовлон нэгсэн бодлогийнхаа үндэс болгож чадсан тийм үзэл санааг бид ялуулъя гэж өнөөдөр энэ зогсож байгаа гэж би бодож. Би ахад нэгэн үлгэрийг ярив. Нэг эрхэм явжгаад айлаас очиод маш хурдан мөр худалдаж явсан. Гайхалтай хурдан мөр худалдаж яваад хурдан мөр хөдлөөд хөндөй өсөө дахижсэн чинь тэр уулын ороо дээр харж байсан таван хулгайч энэ залуугийн хөтөлж яваа хурдан мөрийг цөмөр авъя гэж ярьсан. Яаж авах вэ? Очоод авах юм бол дээр нь болно, хулгайлууд хулгай болно. Цөмөрөө араас нь цагтаа сэргийл гөөцөлдөхгүй хил амгүйгээр хурдан мөрийг авъя гэсэн. Гэхдээ ямар аргас гэсэн гэж таван хулгайч ихний хулгайч явж ирээд юу гэж хэлсэн гэж эрхэмээ та яагаад муу хөтөлсөн яваа бэ гэж хэлсэн. Үгүй би муур хөтлөөгүй би гайхалтай хурдан мөр хөтлөө гэж хэлсэн. Үгүй та муурал хөтлөсөн явандаа монгол хүн байж ямар муухай юм бэ гэж хэлсэн. Хөтөлж явсан морон хараад гайхсан. Гэхдээ хурдан мөр гэдэгт нь тэр хүн итгэсэн. Ахаачааш явсан хоёр дахь хүн явж ирээд та муур хөтлөсөн байна гэж хэлсэн. Үгүй би хурдан мөр хөтлөж яваа. Итгэсэн. Ахаачааш явсан мориныхоо имэйлэндор 3 дахь хулгайч нь чулуу хийчгээд эрдэрд нь нэрээ та муур хөтлөсөн явна гэсэн. Морин үргэж усаа дохтохгүй ахыг хараад нөгөө хүн гайхсан. Энэ хүмүүс худлаа ярьж болохч морь нэр нь даа гэж бодсон. Ингээд хөдөлж яваа мориноос айж хэлсэн. Ахаа цааш явсан дөрөв дэх нөхөр явж ирээд та муур хөдөлсөн явна гэж хэлсэн. Тав дэх нөхөр явж ирээд та яалтчгүй муур хөдөлсөн явна. Ямар муу юм бэ гэж хэлсэн чи нөгөө хүн би муу юм чөтгөр шулам хөдөлчихж гээд мориныхон сулбарыг хөндөд хаяад хар ичээр амин бодоод зугатаа талхсан. Эцсийн дүнд нь хөндөд үлдсэн хурдан морийг ирээд авахыг хулгай гэж үзэхгүй, лоур гэж үзэхгүй болсон. Нэг ёсондоо 7 удаагийн энэ удаагийн сонгуульд орохдоо энэ агцсан нам ардын нам бидэнд юу гэж ойлгуулсан гэж бид нар чадд юм аа, та нар чадах вэ гэж бүгдэнд нь ойлгуулсан. Ингэсээр байгаад монгол хүн хурдан морийг шулам муу гэж итгэдэг адилхан монгол улс хөгжихгүй юм байна гэж итгэчихэд үгүй би энэ Монголыг хөгжинө гэж итгэдэг. Хөгжих хөгжихдөө Монгол улс морь гэхдээ бүр наран хүүгийн хурдан шаргаас илүү хурдан морь гэж итгэдэг. Харин энэ хурдан морийг миний морь хурдан юм аа гэдэгт нь итгээд сулбраан тавьдгүү итгэлээр алддгүү ард түмэн хамгийн чухлаа гэж би итгэж байгаа. Тэр ард түмний итгэлийн цог нь энэ сулж байгаа гэж бас найдаж нэг гоё үг үү. Алга дашгүй дашин шиг дашаад бороо орвол орсон шиг ороорой гэж. Дашгаад байгаа алга дашин шиг дашчих. Бид хөгжлөөс хөгжлийг хүн рүүгээ хүнийг хөгжл рүүгээ явуулах ёстой. Хөгжл рүүгээ явуулах ёстой. Хүмүүс хэлдэг ярьдаг хүн юу бүтээд юм бэ гэсэн судаг. Би ярьдаг хүн улс орныг бүтээдэг гэдэгт итгэдэг. Мартин Лютер Кинг гэдэг нөхөр эхнэр нь ардуусан суудл тавьж өгөөгүй төлөө цагтаа баригдсан. Тэр хүн миний ихнэр яагаад арьс өнгөөр улгаад цагтаа баригдсан бэ гэж эргэж ирээд гэргийн 10 хүнд ярьсан. Ахаа тэр нь 100 ярьсан. Бусдаар тэр хүн би амин бодох ёстой байна гэдэг ихнэрийн гадуур төмөр хүрээ татааг юм аа. Энэ үзэл санааг ярьсаар байгаад Америк даяар нэг өдөр өнгөд арьсны гэсэргүүц том хувьсгал болсон. Хувьсгал болсон. Одоо Монгол улсын үндсэн хуулийн дээр хүрч энэ тусцсан явж байгаа маа. Гандигээд эндхийн нэг даавуу нөмрсөн хөл мөсгөн баг юм. Англичуудын гадоноос эндхийг ус гарах ёстой гэдэг хэлсэн. Бүгүн шоос. Гэхдээ тэр нөхөр ярьсаар л байсан. Нэг өдөр Английн ард түмэн гар гарнаас гинжин хэлхээгээр холбогдоод англичуудын нутгаас хөөгд гаргасан. Энэ бол үзэл санаа байсан. Би ихэнхдээ хэлсэн ямар үзэл санаа вэ гэж. Манан гэдэг системийг унгий гэж байгаа бол ардс нам ардын нам гэж явж байгаа маха төмөр чулуун ахыг хүрл болиулаа гэж би хэлээд байна. Ингэжээж өөрчлөлтөнд ард юм аа. Би Ховд аймагт уулзаа сурсан ардс намын 5-6 ардын намын залуучууд ирээд уулзсан. Отгоо чамаа гэсдээ дэмжиж байгаа шүү. Та нар л Монголыг өөрчлөлтөөр гинэ. Чи болилдоо. Сонгууль болоод ирэхээр та нар ардс нам ардын намынхаа авилах дарганы дэмжиж өгөхөд бидний эсрэг гүн үздэй. Хэн биднийг унагдгийг? Цалингийн зээлдээ, дэлгүүрийн зээлдээ амьдралаа яайдаа гэсэн ард түмэн биднийг унагдах байхгүй. Өнөөдөр энд яригдж байгаа үзэл санаа,
Энд ярьж байгаа өөрчлөлтийг хэн унах юм бэ? Илбэг дөрч нь унахгүй. Миний инхүлт нь унахгүй. Бидэнд хэн хэрэгтэй юм? Энийг ойлгодог ард түмэн хэрэгтэй. Тэм учраас би ахаад хэлээ. Манан гэдэг системийг унахыг гэвэл ардсан нам ардын намаа гэж яваа амт нөхтөөсөн өөрчлөлтийг эхлэе. Манан системийг унахыг гэвэл өөрийнхөө төрөл сатангаас эхлэе. Өнөөдрөөс эхлээд бидний үзэл санаа би нэг зүйлийг зориосоо гэж ардсан нам ардын намын эгэлж ирэнг гишүүдийг цүнх хүрээд гүүгээд байгаа нөхдүүдийг цөмөрөө ширээгийн муур шиг төсөөлөё. Би одоо тэднийг харахаараа хүмүүс намайг хараад отоочи дандаа инээж явахын гэж хэлдэ. Би ардсан нам ардын намын нөхдүүдийг ингээ харахаар ширээгийн муур шиг өрөвдөлтөө царай сонгууль болохоор гаргаад байгаа. Сонгуулийн дараа болохоор хунсаа нурсан муур шиг бидний нүрэлүүц гэт юм аа. Тийм учраас энэ үнэн ба зүүн намыг бид анханасан үзэл санааны хувьд исэн гудамжинд гараа цөмөрөө чагсаал хийхгүй гэж хэлсэн. Нэг хүн надад хэлжээсэн. Отгон Баатараа, анх биднийг хэлж байгаа чи чадахгүй. Та нар өөрчлөлт хийж чаддгүй маа гэж. Яагаад гэсэн? Та нар чадахгүй. Яагаад гэсэн чинь та нарыг нийгмийн сэхээлэг 10% тоохгүй штэ гэж хэлжээсэн. Тийм ээ. Улаанбаатарын гэр хороолд өссөн улаан гацартаа намайг хараад итгэхгүй л дээ бид нар. Би мэдчихэж байгаа. Гэхдээ яг над шиг зовж утсан хард юм. Энийг дэмжин. Тэр хар мас гэж хэлээд байгаа 90% ч байдгийн. Хэрэ 90% энэ нам үзэл санаагаа ойлголч чадах юм бол энэ сонгуулаар сонгуулийн хөдөлгөлийг чинь хийндэ гэж 3 жилийн өмнө эхэлж ирсэн. Удаахгүй, гундахгүй, гутрахгүй явсаар аваад өнөөдрийг хүрчихлээ. Харин өнөөдөр үнэн ба зөв намыг дэмжиж 110 мянган хүн дэмжиж байна гэж хэлж байгаа. Тэрний маань эдгэл сэтгэл улсын хэмжээнд 11 аймаг 9 дүр 89 суманд салбар хүрээнд байгуулагдаж бид зүгээр л чимээгүй ажиллаж байгаа. Өнөөдөр манай нарийн бичгийн дарга ирч чадаагүй хүртэл өвлийн жаврын өдөөс хөвсгөл аймаг торогтон ажиллаа явьж байгаа. Би эгэлчэрийн ажил чаддаг. Шүүмжилж биш, сүлсэн өсрүүлж биш. Ээж маань надад нэг өгүүлж ирсэн. Отгон Баатараа, чамайг хүн юугч ч муу хэлж болно миний хүү. Гэхдээ миний хүүхэд муу хэлж байгаа тэр хүнээс илүү хөдлөмөрч байгаарай гэж хэлсэн. Тийм ээ. Би яг тийм хөдлөмөрч байх 14 мянган залуу энэ үнэн ба зөв нам хайсан. Бас энд тийм хүмүүстэй ирж нэг цаахан сууж байгаадаа баяртай байна. Ингээд бүгдэнд нь шин үндсэн хулаан батлсан улс тунгусны 95 жилийн Их Монгол улс байгуулагдсны 2000-3000 жилийн ой хүргэж эндээс цөмөрөө 100-100 мянган жилийн аз жаргалын төлөө нэгднэ гэдэг төвчээр яриаган өндөрлөе. Та бүндээ маш их баярлалаа.